Засгийн газраас өргөн мөдөөс өргөн нэвтрүүлгийн тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг төрийн байгуулалтын байнгын хороогоор хийж гишүүдийн олонхан дэмжлээ. Өргөн нэвтрүүлгийн тухай хууль нь Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа телевизэд дахин намжуулах сувгуудын харилцааг зохицуулах, тэдний гаргаж байгаа контентуудыг чанаржуулж олон улсын жишгт нийцүүлэхэд чиглэсэн юм. Зөвнөөс гадна үндэсний хэв шинжийг агуулсан хүүхэд тань мэдэхүйн чиглэлээр уран бүтээл гаргахад төрөөс тодорхой хэмжээнд дэмжлэг үзүүлэх харилцааг зохицуулах юм байна. Олон улсын ширүүчлэл явуулах гэж лүүлээ үзэж байгаа юм хууль л та. Таны яриад байгаа олон улсын жишг дотор ч оюуны өмч гэж нэг асуудал байдаг. Оюуны өмч гэдэг асуудал юу гэсэн үг вэ гэхээр тухайн аль нэг сувг нэвтрүүлэг хийвэл тэр нь дамжуулах сувгаар цацагдвал тэр нь өөрөө үнэлэгддэг байх юм асуудал. Манай дэмд бол байхгүй. Тэгэхээр тэр жишг рүү л явж байгаа л та. Хин нэгэн улс төрч захиалагт мэдээлэлээр одоо хэвлэл мэдээллийг санхүүжүүлэх биш болсон хүчнийхээ бодлогын асуудлыг, нэвтрүүлгийнхээ чанарын асуудлыг өөрсдөө аваа явчих шин жишг, шин соёл тогтох юма гэдэг утгаараа энэ хууль гарч ирж байгаа юм а. За санал оруулалт. Зөвнөөс гадна өргөн нэвтрүүлгийн хуулиар телевизэд үүрэг хүлээнэ. Өөрөөр хэлбэл тэдний хөтөлбөрт нь тодорхой шаардлагууд тавигдж тухайн шаардлагын дагуу уран бүтээлээ нийтийн хүртэл болгох хэрэгтэй юм а. За маргааш улсын хурлаар өргөн нэвтрүүлгийн тухай хуулийн анхны хэлэлцүүлгийг хийх юм.